Олон улсад тэтгэлэгтэй сурах байгаа хүүхэд залуучууд маань бол тэтгэлгийнхаа талаарх мэдээллүүдийг маш олон өнцгүүдээс, маш олон их сурвалжуудаас хайж, үзэж цаг алддаг. Тэгээ зарим нэг нь бол үнэхээр хэрэгтэй байж чаддаг, зарим нэг нь бол төдийлөн ач холбогдолгүй байдаг. Тэгэхээр тэдгээр асуудлуудыг бол нэг платформд бол нэгтгэж хамгийн ач холбогдолтой, хамгийн зөвлөгөө болж чадах их сурвалжтай, хамгийн гол нь олон улсад тэтгэлгээр сурж амжилтаа төгсөж чадсан залуучууд бас тэтгэлэг авах гэж байгаа дараагийн үеийн залуучуудаа зөвлөсөн байдаг. Тэдгээр зөвлөгөөнүүдийг тэтгэлэгтэй сурын урайтаа сурын цэгийн платформд бол нийтлэгдсэн байна. Тэгэхээр олон улсад сурах гэж байгаа хүүхдүүд бол зөвлөгөөг нэг дороос бүгдийг нь авах боломж нь бол нэгдсэн. За 12 дугаар ангид төгсөх гэж байгаа хүүхдүүдэд бол боловсролын чиглэлээр бол доктор хамгаалсан Монгол залуучуудаас ахуулаад за 12 дугаар ангид төгсөхөд хэрэгтэй товч зөвлөгөө, 11 дугаар ангийнханд зөвлөгөө, 10 дугаар ангийнханд одоо эхлээд дараа нь 2 жил бэлтгэхэд юун дээр анхаарах юм. За яг ямар мэрэгчлээ хүн болмоор байгаа. Тэрийг яаж мэрэгчлээ эзэн болох юм. Оюутны амьдрал, оюутан болоод очиход яг ямар харилцаа, ямар орчин байдیں۔ Тэр чиглэлийн зөвлөгөөнүүд гадаадд суралцж байхдаа мөнгөө хэрхэн зөв зарцуулах юм. Яаж гадаадд амьдрахад соёлын шок гэж ярьдаг. Тэнд дасан зохицох юм. Эцэгчүүдтэйгээ буцаагаад эрэх холбоотой яаж ажиллаж амьдрах юм. Стресстэй нэг нийгмээс өөр нийгэмд очингууд соёлын бүх орчны амьдрах орчны зөрөөнүүдээс бол хүүхдүүд маань стресст ордог. Тэр бүх зүйлүүд яаж менеж хийж явах юм. За гэх мэтчлэнгээр маш олон зөвлөгөөнүүд бол энэ дээр бол нийтлэгдсэн байна. За TOEFL IELTS-ийн шалгалт өгөхөд ер нь яаж бэлтгэх юм. Солонгосын хэлний бэлтгэлд сурахад яаж бэлтгэх юм. За 12 дугаар ангид төгсөж байгаа хүүхдүүд цагаа хэрхэн зохион байгуулах юм. Gap year гээд нэг жил завсарлах нь зөв юм уу, буруу юм уу? Монголд яг энэ чиглэлүүдээр хамгийн сайн сургалтын төвүүд хаана байна? Тэтгэлгийн ярилцлаганд хэрхэн бэлтгэх юм? Тэтгэлгийн өргөдлийн цаг хугацааг хэрхэн төлөвлөх юм? За зөв сургуулаа яг яаж олох юм? Өөрийнхөө CV-г өөрийнхөө талаарх танилцуулгыг яаж бэлтгэх юм? За recommendation letter буюу яг өөрийнхөө тодорхойлсон тэр захидлуудыг яаж авах юм гэх мэтлэнгээр маш олон зөвлөгөөнүүдийг бол энэ тэтгэлэгтэй сурья цэгийн платформд бол орсон байна. Сингапурд суралцахад яах юм? Засгийн газрын солонгосын тэтгэлгээ яах юм? За бусад ингээд амжилтаа суралцсан Монгол залуучууд юу гэж зөвлөсөн юм? Гэх мэтчлэнгээр бол манай энэ платформд бол тэтгэлэг бол боломжийн үд алгыг нээж чаднаа. Тэтгэлэгтэй суралцахад гарцаагүй мэдэх ёстой 5 зүйл. За өөр Fulbright-д суралцсан, хэрхэн суралцсан бэ гэх мэтчлэнгээр ингээд тэтгэлэгтэй сурсан бүх залуучуудын зөвлөгөөнүүдийг бол нэг дороос авах боломж нь нэгдлээ. Тэтгэлэгтэй сурын цэгийн платформд орж эдгээр бүх зөвлөгөөнүүд энэ тэтгэлгийн талаарх зөвлөмжүүд бүх ноу-хаунууд бол нэг дор цугларлаа. Тийм болох дээр 12 дугаар ангид төгсөж байгаа олон улсад тэтгэлэгтэй сурах гэж байгаа хүүхд залуучууд та бүхнийг манай системд зорин орж ирж эцэгтэйгээ хамт энэ системийг уншиж, судлаж тэтгэлгийн боломжоо нэмэгдүүлээрэй гэж та бүхнийг урьж байна. Амжилт хүсье та бүхэндээ.